Сайн байцгаана уу эрхэм мөндөд үзэгчдээ. Цахим иш нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Өнөөдрийн дугаараар бид нэр булчингийн хөгжил гэсэн сэдвийг онцлохоор болсон юм. Өнөөдрийн дугаарт маань анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн физиологийн техникийн залуу физиологч оюутны клуб болон нейросайенс оюутны клубын оюутнууд хүрэлцэн ирсэн байна. Өнөөдрийн дугаартаа булчинг үүсгэж яадаг уур гэж яг юу болох? Бидний уургийг ямар зүйлүүдээр хүнснээсээ авдаг? За нэмэлт байдлаар яаж авах боломжийн талаар, за дээрэс нь уург хэрглэж байгаа үед бидний илгэнд ямар ачаал өгдөг талаар бол бид нар мэдээлэл өгөхөөр бэлдсэн байгаа. За энэс гадна болохоор өнөөдрийн нэвтрүүлэг маань их онцлогтой байгаа. Бид нар хоёр мэрэгжлийн тамирчныг онцолсон байгаа. Нэг нь бодибилдингийн спортын тамирчин, нэг нь тулааны спортын тамирчин онцолсон. За энэ хоёр тамирчин дээр бид нар физиологийнхаа техниктэй хамтраад сорилууд хийгээд дасгал хөдөлгөөнийх нь онцлогоос хамаарч булчингийн хөгжил яаж дэлгэрдэг талаар бол бид нар мэдээлэл одоо хүргэхээр бэлдсэн байгаа. За мөн маань нэвтрүүлэгт бол өнөөдөр физиологийн техникийн багш анагаах ухааны доктор профессор Сүхбат багш маань ирж бас мэрэгжлийн мэдээлэл дэлгэрүүлж өгнө. За илгэн дээр бол бас энэ уург нийлэгчхэд илгэнд ямар ачаал өгдөг. За илгээ бид нар яаж дэмжснээр булчингийн хөгжил илүү түлхүү явдаг талаар бол бас мэдээлэл өгөхөөр мэрэгчлэн бас ирж зөвлөгөө өгөхөөр бэлдсэн байгаа. Ингээд булчингийн хөгжил сэдвтэй нэвтрүүлгээ хүлээн авч үзсэн үү? Захимж хэсэг үгээр эхэлж байна. За захимж хэсгээрээ би та бүхэндээ бидний биеийн бүтцийн хамгийн гол хэсэг болох булчинг юу үүсгдэг талаар бид нэр мэдээлэл хүргэхээр бэлдсэн байгаа. За тэгэхээр бол бидний булчинг үүсгдэг хамгийн гол зүйл бол уург гэдэг одоо амин хамгийн чухал нэгдэл байж байгаа. За тэгэхээр уург маань өөрөө юунаас тогтдог вэ гэхээр амин хүчлээс тогтдог. За хэдүүлээ энэ дээр энэ самбар дээрх мэдээллийг харъя. За тэгэхээр бол уургийг тэн дээр харж байгаа. Уургийг бол үүсгдэг зүйл маань болохоор амин хүчил байгаа. За амин хүчил гэдэг маань болохоор маш бага нэгдэлтэй ийм одоо зүйл байх нь. За тэгэхээр амин хүчлүүд хоорондоо нэгдээд уургийг үүсгэж яадаг. Нэгүгээр л цагаан толгойн 35 үсэг хоорондоо ямар дараалаас холбогдож одоо холбогдсноос хамаарч маш олон төрлийн үг үүсдэгтэй адилхан амин хүчлүүд хоорондоо ямар дараалалаар үүсгэснээс хамаарат маш олон төрлийн уургийг бол бүтээж яадаг гэсэн үг. За тэгэхээр бол энэ өнгөтэй зүйлүүд нь болохоор тус тусдаа гэсэн олон төрлийн амин хүчлүүд байгаа. Тэгэхээр хүний бие махбодод бол нийтдээ 20 амин хүчил байдаг гэж бол үздэг. За тэгэхээр энэ 20 амин хүчлийг хэдүүлээ энэ энгийн байдлаар хүүхдийн тоглоом байдлаар хэдүүлээ харцгаая. За тэгэхээр энэ зүйл бол энийг бол нэг амин хүчил гэж бол ойлгож болно гэсэн үг. За тэгэхээр амин хүчлүүд маань болохоор хоорондоо нөгөө түрүү хэлсэн тийм ээ 20 амин хүчил байдаг. За 20 амин хүчлийг дотор нь бол хоёр ангилаад үздэг. Үл орлогддог амин хүчил гэж байдаг. Орлогддог амин хүчил гэж байдаг. Энд нь болохоор 12 төрлийн амин хүчил ордог. Орлогддог амин хүчил яадаг вэ гэхээр хүний бие махбодод тодорхой хэмжээний дотроодоос нийлэгдэж яадаг. За орлогддгүйг нь бид нар яах ёстой вэ гэхээр зайлшгүй хүнснээс бол авч явах ёстой байдаг. За тэгэхээр энэ бол амин хүчлээ хэдүүлээд төсөөлөд үзье. За амин хүчлүүд жишээлбэл хоорондоо ийм байдлаар холбогдлоо. За холбогдсноос хамаарат янз янзын уургийг үүсгэх төр төрлийн одоо уургийг үүсгэх гэсэн үг. За бидний булчингийн уургийг бол за одоо хэдүүлээ харъя. За иймэрхүү байдлаар хоорондоо холбогдно. За дээрэс нь бүтцийн нэгдлээ олно гэсэн үг. За жишээлбэл нөгөө амин хүчлүүд маань нийлээд одоо жишээл холбогдох байдлаар ихэд ийм бүтцийг үүсгдэг ч гэх юм. За энэ байдлаар нь хэдүүлээ энгийнээр ойлгоход бол амин хүчлүүд нийллээ бидний булчинг үүсгэж яадаг уургийг иймэрхүү байдлаар үүсгэж яадаг байна. Тэгэхээр уург гэдэг зүйл маань болохоор ганцхан бүтцийн уургийг үүсгэж яхаас гадна зөөвөрлөгч, тээврийн, за дээрэс нь дааврын, дархлааны гэдэг маш олон төрлийн уург хүний бие махбод амьд байх, эрүүл байх, идэвхтэй байх бүх суурь бол уург дээр бас тодорхой хэмжээнд нэгдэж яадаг гэсэн. Тэгэхээр бас цусаар дамжиж эд эрхтэнд гол мэдээлэл очиход бол бас амин хүчлүүд нэгдээд тээврийн уургуудыг гүйцэтгэж яадаг гэсэн. За энэ дээр энэ жишээлбэл амин хүчлүүд маань холбогдлоо. Ингээд одоо тээвэрлэгч уург гэдэг юмыг бол бас үүсгэж болно гэсэн үг. За ингээд амин хүчлүүд маань холбогдлоо. Ингээд жишээлбэл явхад бэлэн болсон одоо тээврийн уург гүйцэтгэхээр болсон одоо тээвэрлэгч уургийг гүйцэтгчлээ гэхэд за ашигтай одоо яг хүнд хэрэгтэйтэй одоо амин дэм одоо нэгдлийг бол холбоод хүний бие махбодод одоо магадгүй булчинд очиод булчингийн нийлэгчлэл үүсгэхэд бол бас ингэж оролцож яадаг байна. Тэгэхээр бол уург гэдэг зүйл бол маш их өргөн үйлдэлийг үзүүлж яадаг хүний бие махбодод хамгийн чухал нэгдэл энийг үүсгэж яадаг нь амин хүчил гэдэг ийм зүйлүүдээс бол үүсгэж яадаг. Тэгэхээр бид нэр
хүнсээрээ зайлшгүй амин хүчлийг агуулсан одоо уурагт хүнсийг бол бид нэр хэрэглэж явах нь бол хамгийн чухал байж байгаа гэсэн. Тэгэхээр бид нар бол уургийг бол хүнсээс авч болно, нэмэлт байдлаар бас бид нар авч болдог гэсэн. За тэгэхээр энд бол бидний ихэвчлэн хэрэгэлдэг уургийн агуулмж өндөртэй бас хүнсүүдийг бол бас энэ дээр оруулж гисэн байна. За хэдүүлээ энэ хэсгийг харъя. Дахианы цээж мах 100 г дахь агуулмжиндаа болохоор 31 г уураг агуулж байгаа. За тэгэхээр хүн ер нь өдөрт хэдэн грамм уураг идэх ёстой вэ гэхээр ер нь бол спортын тамирчид одоо бэлтгэл хийж байгаа хүн бол 1 кг жиндээ 2 г одоо уураг агуулах хэрэгтэй гэж үздэг. За жишээлбэл 60 кг жинтэй хүн 2 г уураг идэх ёстой бол нийтдээ өдөрт 120 г-ыг. За энгийн хүмүүс бол одоо 1-ээс 1.5-аар үржиж өгдөг гэж ойлгож болно гэсэн. Тэгэхээр бол бэлтгэл спортын бэлтгэл дасгал хийдэггүй хүмүүс бол нэг 60-аас 90 г уургийг бол өдөртөө хүнсээс авч явах хэрэгтэй байна гэсэн. За тэгэхээр энэ алмонд самрыг хэдүүлээ харъя. 100 г-даа бол 21 г уураг агуулж байна. Энэ нь болохоор 100 г-даа бол 576 ккал илчлэг гаргаж байгаа. Яагаад гэвэл самар маань өөрөө тосны агуулмж ихтэй гэдэг утгаараа илчлэг нэлээх өндрөөр гаргаж өгдөг. За бидний иддэг өндөг байна. За өндөг бол нэг ширхэг одоо ийм хэмжээний нэг ширхэг өндөг бол одоо 6 г уургийн агуулмж байх нь. Тэгэхээр бол тамирчин хүн жишээлбэл яг өдрийнхөө уургийг зөвхөн өндгнээс авлаа гэхэд бол 20 өндөг идчихэж өдрийн уургийн агуулмжуудаа авч явах нь. Тэгэхээр маш олон төрлийн нэр төрлийн хүнс бидний эргэлж өгснөөрөө энэ уургийн агуулмжуудаа олон төрлийн их усүрээс бид нар авах боломжтой гэсэн. За тэгэхээр ургамлын гаралтаагаас бид нар юу байна гэхээр мөөг байж байна. За 100 г-даа бол 3.1 г уураг агуулж байна. За ногоон одоо навчтай ургамал бууцай байна. За бууцай маань болохоор 100 г-даа бол 2.9. За цэцэгт байж цай бол 2.8 г байдлаар бол ийм байдлаар бид нар бол уургийн агуулмжтай хүнсүүдийг бол авах боломжтой байх нэ. За тэгэхээр бол бид нар хүнсээс энэ зүйлүүдийг авж ийна гэдэг нь төгс уураг буюу нөгөө бидний хэлээд байгаа үл орлогддог 8 амин хүчлийг энэ хүнсээрээ авж байгаа. Тэр утгаараа бол бид нар зайлшгүй уураглагт хүнсүүдийг бол хэрэглэж явах ёстой гэсэн үг. За уурагт хүнсүүдийг бид нар хэрэглэснээрээ булчин хөгжих нь байна, дархлаа сайн байх нь байна, дотоод шүүрлийн үйл ажиллагаа эдгээр идэвхтэй байх нь. Тэгэхээр маш олон үүргүүд гүйцэтгэх нь. За эндээс бид нар бол хүнсээс авчлаа тийм ээ. За спортын бэлтгэл хийж байгаа хүмүүс бол уургийн хэрэгцээ маш их өсч өгчээж булчингийн хөгжил явагдана гэсэн үг. За тэгэхээр бол спортын уургийн юмнуудыг би энэ дээр тайлбарж өгье. За спортын нэмэлт уургийг бол дотор нь бол 3 төрлөөс бид нэр спортын нэмэлт уургийг бол авж байгаа. За ихэвчлэн бол сүүний уургаас сүүнээс гаргаж авсан уургууд байж байдаг. За тэгэхээр вэй протеин гэдэг нь болохоор яг сүүнээс гаргаж авсан одоо шар сүүнээс гаргаж авсан уург байдаг. Энэ бол бидний түрүүний хэлээдсэн 8 үл орлогдох амин хүчлийг бол агуулж өгсөн юм уург байж байдаг. Тэр утгаараа яг спортоор хичээж байгаа тамирчид бол вэй уургийг түлхүү хэрэгэлдэг. Шингэцэн хурдан байж байдаг. Ийм уург байдаг. За казеин уург буюу одоо бидний хар бол ээжгийн дагуулж яадаг энэ уургийг бол казеин гэж нэрлэдэг. Казеин уург маань болохоор боловсрох хугацаа маань шингэцэн нь бол нэлээд удаан агуулмжтай байж байдаг. За дараагийн нэг нэгдэл болохоор шар буурцгнаас гаргаж авсан сой протеин гэж байдаг. Сой протеиныг бол одоо сүүний уурганд одоо мэдрэг, за дээрэс нь цагаан олдож гэх юм ийм хүмүүс бол сой протеиныг бол төлхөө хэрэгэлдэг. За тэгэхээр энэ 3 төрлийн уургийг бол хүн өөр өөрийнхөө сонголтоос хамаарат нэмэлт спортоор хичээлж байгаа нэмэлтээр хэрэгэлдэг. За бид нар нэмэлтээр уургийг хэрэглэж байхад энэ төрлөөс хамаарат шингэх хугацаа гэж байдаг. За уург болгон бол өөр өөр онцлогтой. За энэ дээр бол энэ улаанаар тэмдэглэсэн бол бидний түрүүний хэлсэн одоо шар сүнээс гаргаж авч байгаа вэй протеин байгаа. Вэй протеин бид нар уулаа маш хурдтайгаар одоо хоол боловсруулах зам шимэгдээд маш хурдтайгаар одоо шимэгд дуусаад одоо явж байгаа энэ мөрийн үг бол харагдсан байна. За энэ улбар шар дээр бол бидний нөгөө хэлээд байгаа ээжгийн дагуулж яадаг уург гэж ярьж байсан тийм ээ. Казеин уург байгаа. За тэгэхээр энэ казеин уург яадаг вөхөр вэй уургийг бол маш удаан ингэж боловсрож удаан шимэгддэг ийм онцлогтой. Тэгэхээр энэ онцлогуудаас нь хамаарат хүмүүс нэмэлтээр уург хэрэглэж байгаа тохиолдолд өөр өөрийнхөө онцлогоос хамаарат сонголтуудаа бол хийгээд явах нь зөв байдаг гэсэн. За тэгэхээр бол хүнсээсээ уургаа авсан ч гэсэн нэмэлтээр авсан ч гэсэн хүний бие махбодод орж боловсрож байгаа. Тэгэхээр энэ уураг бидний бие махбодод ямар замуудыг дамжиж яаж боловсрдог талаар хэдүүлээ бас энэ самбар дээр мэдээлэлтэй хараад одоо явцгаая. За энэ хэсэгтээ бид нэр хүнсээр болон нэмэлтээр авсан уургууд маань бидний хоол боловсруулах замд яаж шимэгдээд яаж нийлэгжээд одоо үүргээ гүйцэтгэх талаар хэдүүлээ ярилцъя. За тэгэхээр бол
Уургийг бол хэдүүлээ түрүү ярьж байсан амин хүчлүүдээс тогтсон том одоо ийм молекулд нэгдлээ гэж ярьсан. За тэгэхээр одоо энэ олон өнгөтэй зүйл маань болохоор уург байна гэд одоо ойлгоход болно гэсэн. За тэгэхээр ходоодонд эхлээд ордог. За ходоодонд бол эхлээд бол нөгөө энэ олон том хэсгүүд маань тодорхой хэмжээний олон жижиг хэсэг болох нь байна. Ингээ полипептид гэж хэсэг болдог. За дараа нойр булчирхаагаас гарч байгаа одоо даавар шүүрлүүдийн нөлөөгөөр энэ одоо гинжин холбоотой полипептидүүд маань задраад нэг одоо ийм хоёр молекулуудын пептидүүд болж одоо задардаг гэсэн. За хамгийн гол нь бол энээсээ цаашаа нарийн гидсэнд бидний энэ зүйлүүд нь болохоор амин хүчил болоод нарийн гидсэнд бол шимэгдээд нарийн гидсээр шимэгдээд цуснд орох нь шүү дээ. Нөгөө анх хэлээдсэн жижиг нэгдэлт амин хүчлүүд маань цусаар шимэгдэнэ гэсэн. Ингээд цусаар шимэгдсэн зүйлүүд нь болохоор илгэнд очдог. Тэгэхээр өнөөдөр бол бид нар булчин, уураг, илгийг бол илүү бас түлхүү онцолж байгаа. Тэгэхээр нөгөө нарийн гидсээс бидний шимэгдсэн амин хүчлүүд маань болохоор илгэнд очиж нийлэгжээ, цусаар дамжиж ирээд илгэнд очиод маш олон төрлийн үүрэгтэй одоо уургуудаа буцаагаад нийлэгжүүлэх үндсэн процесс бол илгэнд явж байгаа гэсэн үг. За тэгэхээр өнөөдрийн булчинтайгаа холбоход ч гэсэн булчин үүсгэхэд ганцхан булчин дээр одоо булчин ингэ томорхоос илүүтэйгээр илгэнд бол хамгийн гол нийлэгчлүүд явж байдаг гэсэн үг. Тэгэхээр илэг сайн байх юм бол булчингийн хөгжил бас сайн байна гэж бас ойлгох хэрэгтэй. Илгэнд бол нийлэгчлүүд явахаас гадна за бидний нарийн гидснээс ороод шимэгдээгүй үлдсэн хэсгүүд нь болохоор бүдүүн гидсэн дээр очдог гэсэн үг. За тэгэхээр бүдүүн гидсэнд очиод тэнд ашигтай бактериудын нөлөөгөөр ялзарлын процесс үүсдэг. Ялзарлын процесс маш их хэмжээний хорт нэгдлүүд үүсдэг. Энэ хорт нэгдлүүдийг бидний одоо хоргоожуулахын тулд дахиад тэндээсээ бүдүүн гидснээс очиод илгэнд очиж хоргоожих процесс явж байгаа гэсэн үг. Тэгэхээр хоргоожих процесс илгэнд бас явж яадаг байх нь байна. Нийлэгдэх процесс нь илгэнд явж яадаг байх нь байна. За тэгээд хоргоожаад эцсийн зүйлүүдийг болохоор бөөрөөр бол азотын нэгдлүүдийг бол бас тодорхой хэмжээний уургийн эцсийн нэгдлүүд азотын нэгдлүүдийг бөөрөөр ялгаруулж гаргаж яадаг гэсэн. Ингээд үзэхээр бол хоол боловсруулах замд хамгийн их ачаал өгдөг хоёр эрхтэн бол илэг байх нь байна, бөөр байх нь байна. Тэгэхээр бол илгээ уурглаг хүнсийг нэмэлтээр хэрэглэх энэ үед бол илгийг бас бид нар зайлшгүй дэмжиж өгөх хэрэгцээтэй, илгээ бас зайлшгүй хамгаалж явах хэрэгцээтэй ийм зүйлүүд байж байгаа маа. Тэгэхээр бол уург боловсрож хүний бие махбодод хэрхэн нийлэгдэх талаар бол энэ дээр бол товчхон мэдээлэл өглөө. Дэлхийд зорганц зөв Арцны ундаа. Зөв Монгол брэнд. Илгээ хамгаалцгаая. Live 52. Дөнгөж сая шуурхай мэдээлээ. Эхний гараа бүргэлээ. Бүх сум дөрөвт амжилттай хүргэлээ. Монгол улсын бүх сум дөрөвт амжилттай хүргэлээ. Үгдээдсийн өргөсөн туг босгосон улсын зөв. Өргөн төмөний өмнө үйлсэн ариван үйсэн бодлон зөв. Өвөлмжлан хадгалан бүтээгдсэн уухун даан зөв. Эрүүл мэнд энх жаргалан гэрхмэлэгч хэрэглэгчдийн сонголт нь зөв. Зөв Монгол брэнд. Илгээ хамгаалцгаая. Live 52. Захимч нэвтрүүлэг ярилцлагын хэсгээрээ үргэлжилж байна. Энэ хэсгээрээ спорт ангаа ухаан, тэн дундаа булчингийн хөгжлийн сэдвээр ярилцахаар ангаа ухааны доктор профессор Уураг-Дасгал-Элэг-Булчингийн сургуулийн гүйцэтгэх захирал анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн зөвлөх профессор Сүхбат багш маань хүрэлцэн ирсэн байна. Өдрийн мэнд хүргэе танд. За өдрийн мэнд хүргэе, баярлалаа. За багштайгаа ер нь бол ярилцах гэж байгаа гол юм бол биднэрт ер нь бол спорт ер нь төрлөөсөө хамаарат булчингийн хөгжлүүд ер нь ямар байдлаар ялвартай хөгждөг юм бэ? За спорт гэдэг маань ерөнхийдөө одоо хоёр хуваагдаж авч үздэг. За нэг нь бол их спорт, нөгөөх нь бол бүх нийтийн спорт гэж. За бүх нийтийн спорт гэдэг байгаа маань бол одоо манайхны хэл занснаар биеийн тамир, нийтийн биеийн тамир. За их спорт гэдэг утгаар нь авч үзэх юм бол их спортыг дотор нь одоо булчинг яаж хөгжүүлж ийн, булчингийн үйл ажиллагаа яаж амьдралдаар аль тал нь илүү гарч ийн гэдгээс нь хамааруулаад эхний ээлжинд 3 хувааж авч үздэг. За нэгдүгээрт нь хүчний төрлийн спорт, хоёрдугаарт нь хурдны төрлийн спорт, гуравдугаарт нь дэсвэрийн спорт гэж. Энэ маань өөрөөр хэлбэл
тухайн үйл ажиллагааг гүйцэтгэхэд юу их зарцуулж байна гэж. Хугацаа их зарж байвал дэсвэрийн, хүч их гарч байвал хүчнийх, за хурд их гарч байвал хурдных гэж хуваацсан гэсэн үг. За тэгэхээр ер нь бол за спортын төрлүүд өөр болчихж байна тий. За тэгэхээр чи тэрийгээр тэр тамирчид бол ер нь хүмүүс бол тодорхой давтамжтайгаар хичээлж байгаа. Тэрнээс хамаарат тэгвэл булчин тодорхой хэмжээний өөр хөгжиж байгаа шүү дээ. За жишээлбэл манай энэ нэвтрүүлэгтэй холбогдоод бас 2 тамирчныг сонгож авсан байгаа. За тэгэхээр нэг нь болохоор бодибилдингийн спортын тамирчин, нэг нь тулааны спортын мэргэжлийн 2 тамирчин байна. Хоёулаа булчингийн хөгжил явуулсан. Гэхдээ харьцангуй өөр одоо харагдц байдлын хувьд өөр хөгжигдсөн байж байгаа. Тэгэхээр энэ дээр бол ямар одоо физиологийн одоо процесс явагдахаараа хөгжил нь өөр болоод байна. За жишээлбэл одоо бодигийн спорт гэдэг маань богино хугацаанд эрчимтэй булчингийн хүчийг маш богино хугацаанд их гаргах юм шаардлагатай ийм спорт. Энэ шаардлагынхаа үндсэн дээр богино хугацаанд хүч гаргадаг ийм спорт учраас хүчнийхээ спортод хамаарагдаж явчихж байна гэсэн үг. Зөв. За нөгөө тулааны спорт гэдэг маань тэр хүчнээс гадна тэр тулаандаар дэсвэр хэрэгтэй. Тодорхой хугацаагаар бодиг удаан хугацаагаар тулдах хугацаа нь урт байдаг учраас. За энэ онцлогоос хамаарат булчингийн хүч нь янз байгаа гэсэн үг. Одоо саяын 2 тамирчныг харахад гадна талаас нь харахад бол бодигийн тамирчингийн булчин маш их том. Гаднаас нь харахад мэддэгдэхээр ийм сайхан булчинтай болчихжээ гэдэг. Ер нь бодигийн тамирчид гэхээр одоо их сайхан булчинтай байдаг ч гаднаас нь харахад. За тулааны төрлийн тамирчныг харахад бол булчингийн хөгжил сайхан байгаа боловч яг тэр бодигийн тамирчин шиг аваатай байдлаар булчин хөгжсөн юм харагдахгүй байгаа даа. Энээс үүдээд нөгөө булчин яа томордог гэдэг 2 үндсэн хэлбэр байдаг. Тэрнээсээ хамаарч юм болчихж байгаа. За тэр нь ямар 2 хэлбэр вэ? За нэг нь бол энэ булчингийн ширхгийг томруулдаг томролт. Ширхгийн. Тийм ширхэн томроод байхаараа бол одоо тэр аваатай байдал харагдаж байна гэсэн үг. Томроод нөгөө уурга уулаад асглаа хийдэг тэнгууд нэмэгдээд булчингийн одоо бүтцийн хувьд их томроод байна гэсэн үг байна шүү дээ. За нөгөө нэг томролт нь бол булчингийн энергийг хангаж яадаг өөр мөч бүтцвэст нь тэр митохондрий гэж юм байна. Тэр митохондрийн үйл ажиллагаа нь маш их төвчдөг учраас тэр нь одоо тэр талын томролт болохоор гадна булчингаа харахад их хүчтэй том биш мөртлөө удаан хугацаагаар аливаа ажлыг хийж гүйцэтгэх чадвар нь сайн болчлоо гэсэн. Зөв. Тэгэхээр яг энэ багш энэ одоо суур энэ зүйлүүд дээр хамаарат тэгээд дээрэс нь одоо яг манай одоо бүхний спорт ч гэдэг юм уу их спортуудаар та хэд маань судалгаа шинжилгээ хийсэн тийм судалгааны ажлууд ер нь хэр хийгдэж байна. Тухайлбал бид нэр одоо энэ 3-4 жилийн өмнө Монголын одоо шилдэг тамирчдыг амжилтыг ахиулах ямар боломж байна вэ гэдэг ийм судалгаа хийсэн. Тэр судалгаа маань ер нь аливаа тамирчдын амжилт бол хамгийн түрүүнд ажиллах чадвар гэдэг юмтайгаа холбоотой байдаг. За хүний ажиллах чадварыг сайн байлгадаг хамгийн үндсэн гол хүчин зүйлийн нэг нь бол булчин л да. Тэгэхээр булчингаас хамаарат ажиллах чадвар нь ямар байгааг манай шигшээвгийн халж тулааны төрлийн спортоор бид нэр судалгаа хийж үзсэн. Ажиллах чадвар гэхээр тусгай сорил өгөөд тухайн дасгалыг ямар хугацаанд яаж амжилттай хийж ивэл сайн байна, муу байна, тааруухан байна гэж үнэлэх юм бэ гэсэн ийм үзүүлэлт гардаг судалгаа л да. Тэгэхээр та өөрөөр хэлбэл булчингийн идэвхтэй ажиллуулад тусгай сорилоор тэгээд дасгалжуулалтын төвшингийн тогтоодог судалгаа гэсэн үг. Энэ судалгаа их амжилттай хийгдсэнийг үндсэн дээр одоо манай Эрөгийн олимпиад амжилт гаргасан нэг онцлог нь бол энэ судалгаагаар өндөр амжилтууд үзүүлсэн тамирчид маань медаль авсан ийм онцлогтой. Тэгэхээр дасгалжуулалтын тохироо нь бүрдэж гэнэ үгүй юу гэдгийг үндэнд өгнээд тэгээд тэн дээр нь дасгалжуулагч нарт нь зөвлөмж өгөөд тэгээд уралдаан тэмцээнд оролцсон гэсэн үг. Нөгөө талаар дасгал сургууль хийн гэдэг маань дасгал сургуулиас гадна ажиллах чадварыг нэмэгдүүлдэг бас олон хүчин зүйл үе. Та нар хоолны тухай яриад байна, илэгний тухай яриад байна. Энэ чинь яг үүнтэй холбоотойгоор ямар хоол хэрэглэвэл одоо ажиллах чадвар нэмэгдэх үү те төрлийн спортыг ажиллах чадварыг илүү болгох юм бэ гэдэг. Нөгөө талаар
булчин гэдэг маань бие махбодын амин чухал хэсэг боловч энэ булчин хөдлөж байгаа юм тарих. Тийм учраас уурга тархины хөгжлийг өдөөж хамгийн идэвхтэй байдалд оруулж яадаг юм нь булчин өөрөө. Яг зөв. Тэгэхээр энэ утгаар нь булчингаа сайхан хөгжүүлэхээр хүний тарих хөгжил сэтгэхүйн сайн болно гэсэн үг. Өөрөөр хэлбэл өөрийнхөө хөдлөгдөг одоо ажиллах хүчнээ маш зөв богино хугацаанд маш үр ашигтайгаар ажилуулах юм чадвартай болно гэсэн үг. Тэгэхээр энэ утгаар нь авч үзэхэд сайн тамирчин байна гэдэг нь оюуны хувьд ч бие ядрын хувьд ч аль нь сайхан хөгжсөн байж амжилтанд хүрдэг. Тэгэхээр бол та бүхний бас хийсэн судалгааны дээр суурлаад дасгалжуулалт яваад бас олимпиадын төрөлдөө бас амжилт гаргаж байгаад бол бас их баяртай байна. Тэгэхээр ер нь бол спорт ангаах ухаан гэдэг бол маш хурдтай хөгжиж байгаа тийм ээ 21-р зуунд. Тэр тусмаа энэ олон улсын том тэмцээнүүдийн цаана бол шинжлэх ухаан явж ээж амжилт гаргадаг юм уу ирчлээ шүү дээ тийм ээ. Яг үнэ. Тэгэхээр бол шинжлэх ухаанаар үндэслэж байна. Шинжлэх ухаан гэдэг маань одоо баталгаа нотлогоотой энэ бодит байдлаар нотлогоонд суурлагдсан зүйл дээр үндэслэж явбал аливаа зүйлийн хөгжил хамгийн их үр ашигтайгаар явна гэдгийг нэг нотлогооны спортод харагдаж байгаа зүйл л дээ. Тэгээд бидний урилгыг хүлээж авч хүрэлцэн ирж мэдээлэл өгсөн Сүхбат профессордаа их талархлаа. Тэгэхээр та бүхний бас яг хийж байгаа энэ судалгааны ажлууд, спортын ангаах ухааны чиглэлийн судалгаа эрдэмшлэгээний ажлууд бас өндөр амжилт хүсье. За баярлалаа. Энэ эрдэм судлалын ажлыг их спортын амжилтыг төмөн түгэж эрүүл мэндэд энэ сайхан сурталчилгааг төмөндөө түгэж байгаа захим эмч нэвтрүүлгийнхээ хамт олонд чин сэтгэлээсээ баярлж байгаагаа илэрхийлье. Баярлалаа. За баярлалаа. Захим эмч нэвтрүүлэг ярилцлага хэсэг үүгээр өндөрлж байна. За ингээд дараагийн хэсэгтэрээ манай нэвтрүүлгийн сонгож авсан бодибилдингийн тамирчин, тулааны спортын хоёр тамирчныхаа сорилын хэрхэн хийгдсэн талаар сурвалжлага мэдээлэл хүлээж авна уу. Захим эмч нэвтрүүлэг энэ удаагийн дугаар дээр спортын дасгал хөдөлгөөний төрөл хүмүүсийн булчингийн хөгжилд хэрхэн нөлөөлдөг талаар бол нэвтрүүлгээ бэлдэж байгаа. За тэгэхээр өнөөдрийн энэ дугаар дээр тулааны спортын нэг тамирчин, бодибилдингийн спортын тамирчныг бол онцолж байгаа. Тэгээд физиологийн тестийн туршилтын одоо нөлөөгөөр спирометрийн аргын тусламжтайгаар бидний бие махбод хэрхэн өөр төвшөнд хүлээж авч байгаа байдлаар бол бид нар анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн физиологийн техниктэй хамтарч явуулж байгаа. За тэгэхээр бол мөнх соёл багш маань хамт байна. Тэгэхээр одоо бид нар хийж байгаа туршилт маань ямар одоо туршилт байгаа вэ? За тэгэхээр бид нар өнөөдөр энэ тамирчинд ачаалал өгөөд уушигны амьдралын багтаамж, амьдралын эзлэхүүн хэрхэн яаж өөрчлөгдөж байна вэ гэдэг дээр дүн шинжилгээ хийх байгаа. Саний хийсэн судалгаагаар бол маш сонирхолтой үр дүн аллаа л да. Яасан гэхээр бид нар өмнө нь бол уушигны үйл ажиллагааны сорил болон энгийн одоо сорилыг хийж үзсэн. Ингээд бол амьсгалын тоо, амьсгал авалтын эзэлхүүн, тийм амьсгал гаргалтын эзэлхүүн, нийт эзэлхүүнийг тооцоод үзэхэд бол яг хэвийн хэмжээндээ байсан. Тэгэл яасан гэхээр сая дунд хэмжээний энэ хүнд бол хөнгөн ачаал өгөөд хийгээд үзэхэд бол амьсгалын тоо нэмэгдээд одоо амьсгал авалтын минутын эзэлхүүн, амьсгал гаргалтын эзэлхүүн, нөөц эзэлхүүн энэ дагаад бүгдээрээ өсөж байна. Энэ одоо боксийн тамирчдын хувьд бол яг маш их одоо хүчил төрөгчийн хэрэгцээ ихсээд тийм ээ одоо уушигны амьдралын багтаамж эзэлхүүн нь бол дагаад нэмэгдэж байгаагийн харуулж байгаа гэж үзэж байна. Бодибилдингийн тамирчны хувьд бол
яг уушгины багтаамж, уушгины эзэлхүүний хувьд нэх их өөрчлөлт бол гарсангүй. Харин юу нь өөрчлөлт гарсан бэ гэхээр зөвхөн одоо давтамж буюу амьсгалын тоон л өөрчлөгдөж байна. Үүнийгээ дагаад минутын эзэлхэн бол мэдээж өөрчлөх нь ойлгомжтой. Бусдаар бол өөр нэг одоо түрүүний боксинг тамирчинтай харьцуулахад бол өөрчлөлт бага ажиглагдчих байна. За тэгэхээр бол яг бид нар бол өнөөдөр амьсгалын тогтолцооны одоо физиологийн үзүүлэлтийг үздэг спирометрийн аргын тусламжтайгаар хоёр дасгалын төрлүүд өөр байдлаар бид одоо хүчил төрөгчийг шингээдэг юм байна. За хоёр өөр төрлийн шингээлтээс хамаарат булчингийн хөгжлүүд нь тодорхой хэмжээний өөр хэмжилтүүд өөр байдаг юм байна гэдгийг бол одоо өнөөдрийн нэвтрүүлгээр бол мэдээлж байна. За тэгэхээр одоо яагаад булчингууд нь өөр байдаг гэдгийг бол мэдээлэлээс дараагийн мэдээлэлээс хүлээж авна. Лив 52 бэлтгэлийг элэгний архаг болон хурц гепатит, согдууруулах гундаанаас шалтгаалсан элэгний өөрчлөлт болон хордлогонд, сүрээгийн эмчилгээний үед, химийн болон туяа эмчилгээний үед, мэс засал хүнд өвчний дараах нөхөн сэргээл, хоолны дуршил бур хам шинжийн үед болон зүгээр л элэг хамгаалах зорилгоор хэрэглээрэй. Ургамлын эд шидийг таны эрүүл мэндэд. Дэлхийд цорганц зөв арцны ундаа. Зөв Монгол брэнд. Яа, ээжээ бирлээ. Өнөөдөр ямар их ядарва би унтмаар байна. За миний мундаг хүчин сайн уу? Хичээл дээр гоё хэлсэн үү? Би таны хичээл дээр юу ч ойлгоогүй нойр хүрээд байсан. Өдөр урт болоод нар наашилж байгаатай холбоотой юм а минийхөө. Энэ үед хүмүүсийн бие сольдож, амархан ядарч, өвчин тусах магадлалтай байдаг. Амин димээр баялаг хоол хүнс хэрэглэх хэрэгтэй. Миний хүүгийн уух дуртай зөв арцны ундаа чинь амин димээр баялаг шүү дээ. Ээжээ тэгвэл би зөв арцны ундаагаа уйл да. Тэгэлгүй яах вэ? Хөөрхөн штэ минийхөө. Зөв арцны ундаагаа ууцгаая. Дэлхийд цорганц зөв арцны ундаа. Элгээ хамгаалцгаая. Лив 52. Дэлхийд цорганц зөв арцны ундаа. Зөв Монгол брэнд. Эрүүл амьдралын хэсэг өгөр үргэлжилж байна. Сая бидний хийсэн физиологийн тэнхимтэй хамтран хийсэн сурвалжлагыг бол одоо хүлээж авлаа. За тэгэхээр бол энэ хэсгээр бол манай сурвалжлага дээр хамт явсан анагаах ухааны магистр, анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн одоо физиологийн тэнхимийн багш, мөнх соёл багш маань хүрэлцэн ирсэн байгаа. Өдрийн мэнд хүргэе. Өдрийн мэнд. За тэгэхээр бидний хийсэн одоо энэ физиологийн сорил дээр манай хоёр тамирчин дээр ер нь бол дүгнэлт байдлаар хэлэхэд ямар өөрчлөлтүүд илэрч байв? Эндээс юм аваад үзэхэд бол энэ хоёрын хүчил төрөгчийн хэрэглээ бол тийс өөр байна л За гэсэн. хэн хүчил төрөгчийг ихээр аваад? Мэдээж боксинг тамирчин маань илүү их авч ирсэн. хүчил төрөгчийг аваад харин бодибилдингийн тамирчин маань бол яг одоо нормал үеийнхтэйгээ адилханаар одоо дасгал сургуультай хийд юм байна гэсэн одоо дүгнэлтийг л өгч байна да. За тэгэхээр хоёр тамирчин маань хоёулаа булчингийн хөгжил сайтай байгаа. Энийг бол бид нар бас булчингийн анализыг хийгээд үзсэн байж байгаа тийм ээ. За тэгэхээр хоёр тамирчны булчинг харъя. Хувцас тайлаад явал. За манай хоёр тамирчин маань хоёулаа булчингийн хөгжил маш сайтай хоёр тамирчин байгаа. За тэгэхээр булчингийн хөгжил нь тодорхой хэмжээний одоо ажиллах чадварын хувьд бол өөр байгаа гэсэн. Тэгэхээр энэ дээр нь юутай холбоотой вэ гэхээр бидний тамирчдын маань одоо хийсэн дасгал хөдөлгөөний онцлогоос хамаарат булчингийн ширхтээр хэрхэн өөрчлөлтүүд өгч ядг юм бэ гэдгийг бол бас одоо та бүхэндээ тайлбарлахыг хичээ. За энэ бол одоо нэг булчингийн нэг ширхгийг одоо ингээ хөндлөн төслөг байдлаар харуулсан гэд бас төсөөлөх хэрэгтэй. Энэ шар өнгүүд нь юу гэхээр одоо булчингийн ширхт дундаа байдаг удаан одоо агшиж чаддаг, удаан агшилтыг удаан авдаг, тэсвэрлэх чадварыг сайн хөгжүүлдэг хэсгүүд гэсэн үг. За энэ цагаан хэсэг нь болохоор хурдан одоо ачлах чадвартай, нэг өөрөлд булчингийн хэмжээг томруулж өгдөг удаас энэ булчингийн ширхгүүд гэсэн үг. Тэгэхээр энэ бол зүгээр энгийн хүнд бол одоо спортын дасгал хөдөлгөөн хийдгүү тамирчин биш, энгийн хүнд бол 50-50-ыг харьцах хэмжээтэй ер нь бол хөгждөг гэж үздэг. За тэгэхээр энэ бол энэ хэмжээ бол одоо манай багш битэрт бол тохирох одоо харьцаа байгаа гэсэн үг. За тэгэхээр энэ харьцааг манай багш ингээ барьчих. За энэ дээр бол за одоо яг энэ бол энгийн хүнийхээ бол хэмжээний хувьд бол томорж өгсөн байгаа. За тэгэхээр булчингийн ширхгийн хэмжээгээр томорсон гэдгийг бол булчингийн хөгжил бас сайтай байна гэдгийг бол зөвлөд бол ойлгох хэрэгтэй. За тэгэхээр энэ хэсэг бол манай бодибилдингийн тамирчны
одоо булчингийн ширхгийн бүтц гэсэн үг. За тэгэхээр энэ цагаан хэсэг илүү олон болж өгдөг. Одоо бодибилдинг буюу энэ хүчний спортоор хийж байгаа тамирчдын хувьд бол нэг бол цагаан буюу одоо хурдан агш чаддаг энэ булчингийн ширхгүүд нь болохоор 80% та энэ хувьд эзлэгүнтэй. Удаан агшдаг буюу төсвөрлөх чадваруудын булчингийн ширхгүүд бол нэг 20% хөгжилтэй байж идэг. Тэгэхээр за энэ бол манай хүчний спорт, булчингийн спортын тамирчны маань одоо булчингийн ширхэг байх нэ. За ингэж бариад байж. За. Энэ бол одоо тулааны спортын тамирчны маань одоо тэр нөгөө төсвөрлөх чадвар сайн байгаад байгаа нь энэ одоо шар хэсгүүд буюу одоо удаан одоо ажиллах чадвартай энэ булчингийн ширхгүүд маань хөгжил нь 80% тай. Нөгөөх нь бол 20% тай байж өгдөг. 80-20 харьцаатай гэсэн үг. За тэгэхээр бол энэ цагаан нь бол бүр ингээд том хөөж томроогүй тэгсэн эртнээ ажиллах чадвартай булчингийнх нь хөгжил нь бол энэ улбар шараар тэмдэглэгдсэн байгаа гэсэн үг. За ингээд хоёр тамирчиндаа бол ингээ харахад бол бидний одоо энгийн хүмүүсийнх бол хэмжээний хувьд бол харьцангуй арай жижиг байх нь байна. За тэгээд дээрэс нь булчингийн энэ ажиллах чадвартай ширхгүүдийн хөгжил бол 50-50-тай байдаг бол тамирчдын одоо спортын төрлөөс хамаарат одоо энэ ширхгүүн хөгжлүүд бол харьцангуй бас өөр төрлөөттэй байж байгаа гэсэн. За тэгэхээр хоёр тамирчнаасаа би бас ийм зүйлийг асуухыг хүсэж байна. За бид нар бол булчингаа хөгжүүлээд байна тийм ээ. Булчин хөгжихэд таад маань уураг ер нь хэрэг хэрэгжилж байна. Нэмэлтээр. Уураг хөгжүүлэх булчингийн масаа хөгжүүлэхэд бол уураг заавшгүй хэрэгтэй. Уун тэгжиж булчин маань томордог амин димээ хоолноос авч чадахгүй байгаа амин димээ уурагнаасаа бид нар авдаг болохоор заавалжгүй уух хэрэгтэй. Ууснараа булчингийн мас томорно гэсэн үг шүү дээ. За тийм яг зөв. Тэгэхээр бол уураг авлаа. Дээрээс нь нөгөө булчинд ачаад өгсөн дасгал буюу анаэрэг төрлийн дасгалыг хийхээр энэ цагаан буюу нөгөө бидний хурдтай маш хурдтай хүч авч чадж байна тийм ээ. Хурдтай хүч нэмэгдэж байна. Булчин томорж байгаа процесс маань бол одоо энэ уурга бид нар нэмэлтээр хэрэглэлээ булчинд ачаад өгсөн дасгалыг сонгосны дүнд одоо физиологийн төвшөндөө бүтцийн хувьд ийм өөрчлөлт өгч байна. За тэгэхээр бол уураг хэрэглэж байгаа шүү дээ. Тэгэхээр уураг хэрэглэж байгаа төрөний хэсгүүдээр бид нар хэлжсэн. Уураг хэрэглэж байгаа үед бол элэг болоод нэлээх өөрчлөлтүүд өгдөгөө. Илгэнд бол маш их ачаад ирж байгаа гэж ярьжсэн тийм. Тэгэхээр ер нь илгээ ер нь яаж дэмжиж чинь, илгээ ер нь яаж хамгаалж чинь? Би болохоор илгээг болохоор эмчийн зөвлөгөөгөөр лив 52-ыг санал болгоод лив 52-ыг уудаг. Өдрийн эмчийн зөвлөгөөнөөр өдрийн 2-оор тийм ээ 4 удаа уунаа гэсэн. Ер нь бол яг энийг хэрэглэж явах үед өөрчлөлт өөрт мэдрэгж байгаа мэдрэмжүүд ер нь хэр байдаг вэ? Мэдрэгж байгаа мэдрэмж нь сайн хөгжил талдаа. Булчингийн хөгжил талдаа сайн мэддэггүй байгаа ч ерөнхийдөө бол нэг хамгаалж байгаа гэдэг утгаараа тийм тий. Зөв. Чухал зүйл гэж байгаа юм байна тийм ээ. За манай тулааны спортын тамирчин Батгэрлийн хувьд бол ямар нэгэн нэмэлт байдлаар уураг хэрэглэдэг үү? Үгүй, ер нь бол уураг юм уу хоолт хэлээр хэрэгждэг. Яг нэмэлтүүд бол хүнснээсээ бол уураг авчиж байгаа юм байна тийм ээ. За тэгэхээр бол нэмэлтээр бол уураг хэрэглэхгүй явж яддаг байна. За тэгэхээр бол нэмэлтээр яг уурга хэрэглээгүй дасгалын хувьд бол илүү их ачаал авдаг хүчил төрөгч шингээдэг дасгал хийж байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр бол булчингийн хөгжил тэн дундаа энэ удаан одоо агших чадвартай, удаан ажиллах чадвартай энэ булчингийн ширхгүүд бол ингэж хөгжиж байна. Тэгэхээр за нэмэлтээр бол уураг хэрэглэдэггүй юм байна. За тэгэхээр ер нь тамирчин одоо илгээ хамгаалах тал дээр ямар нэгэн нэмэлт зүйлүүд ер нь хэрэглэдэг үү? За манай хоёр тамирчны одоо булчингийн хөгжлийн онцлогийг бол манай үзэгчид маань харлаа. За энэ дээрээс одоо ер нь бол уураг нэмэлтээр хэрэглэж байгаа үед бол манай тамирчин маань болохоор илгээ дэмжих, илгээ хамгаалах бэлтгэлийг бол зайлшгүй хэрэглэдэг юм байна. За тэгэхээр энэ хэсгээр одоо үргэлжлүүлээд би та бүхэндээ лив 52 илгэнд ер нь яаж нөлөөлөд энэ талаар бол одоо мэдээлэл бэлтгэхээр мэрэгчлэнийг урьсан байгаа. Ингээд мэдээлэл үргэлжлүүлье. Илгээ хамгаалцгаая. Лив 52. Эрүүл амьдрал хэсэг үргэлжилж байна. За энэ хэсэгтээ болохоор булчингийн хөгжилд элэг хэрхэн одоо оролцох талаар бас мэдээлэл авахаар Захиур төмөр компани одоо эмч хүний хэмж номин дээр маань хүрэлцэн ирсэн байна. Өдрийн мэнд хүргэе. Өдрийн мэнд хүргэе. За номин дээр эмчээсээ би нэг зүйл асуух. Ер нь бол бидний булчин хөгжихэд ер нь элэг ер нь хэр оролцдог юм? Энэ талаар та бас мэдээлэл өгвөл. За тэгээ би нэгэн бичлэгийг бэлдэж ирсэн байгаа. Тэгээд тэр бичлэгээс та бүхэн бас багаанч гэсэн те булчингийн үйл явцад элэгний оролцоо ямар байдаг вэ? Ямар хэрэгтэй вэ гэдгийг бол мэдэж авах боломжтой. Тэгээ бүгдээрээ бичлэгээ үздэцгээе. За. Та дасгал хийж уургийн бэлтгэл хэрэглэснээр булчингийн мас бий болдог гэдгийг мэдэх байх. Гэхдээ энэ уураг бий болох үйл явц нь элэгний үйл ажиллагаанаас шууд хамааралтай гэдгийг тэр болгон мэддэггүй. Ихэнх хүмүүс элэг болон уургийг харилцан хамааралтай гэдгийг мэддэггүй. Элэг үгүй бол уургийг бий болгох боломжгүй.
Дасгал хийх үед булчингийн эсүүд задарч байдаг. Задарсан булчингийн эсээс үүссэн бодисууд нь цусны эргэлтэнд ордог. Эндээс л уураг үүсэх гайхамшигт үйл явц эхэлнэ. Дахиа өхөр загасны мах, буурцаг болон уургийн ундаанаас авч байгаа уураг нь амин хүчил, азотын нэгдэл болон задарч элэг рүү зөөвөрлөгддөг. Элэгний дотор азот болон амин хүчлийг задарсан булчингийн агуулмжтай нэгтгэдэг элэгний онцгой фермент байдаг. Уг ферментийн тусламжтайгаар олон төрлийн уургийг үүсгэх замаар шинэ булчин, түүнчлэн дархлааны эс болон дааврыгч бий болгодог. Элэг нь уураг үйлдвэрлэн булчингийн мас нэмэгдэхэд чухал үүрэгтэй эрхтэн. Энэ үйл явц нь элэгний үйл ажиллагаатай шууд хамааралтай. Иймд элэгний бүхэл үйл ажиллагааг дэмжих зориулагдсан хямлайн ургамлын гаралтай лив 52-ыг хэрэгжилж болохгүй гэж үү? Бид элгэнд уураг үйлдвэрлэхэд азот нэн шаардлагатай гэдгийг мэдэж авлаа. Таны биеэс азотын ялгаралт хэдий их байна. Төдий чиний уураг үйлдвэрлэлт бага явагдаж булчингийн мас нэмэгдэх явц удаашрах юм. Тиймээс Алин Побеско гэх спортын ангаах ухааны доктор, Румын улсын зөвлөх эмч, спортоор хичээллэн уураг хэрглэж байгаа 70 хүн дээр 60 өдрийн турш сонирхолтой судалгаа хийжээ. Нэг хэсэг хүнд нь лив 52 уулгаж, нөгөө хэсэгт нь эм хэрэглээгүй байна. 9, 18, 28 60 дахь өдрүүд шээсэн дэх азотын хэмжээг хэмжихэд лив 52 хэрэгэлсэн бүлгийн хүмүүсийн азот агуулсан нэгдлийн алдалгүй уургийн үйлдвэрлэлт нь өндөр байсныг нотолсон. Хэрвээ та булчингийн мас нэмэгдэхэд элэг ямар чухал оролцоотой гэдгийг мэдсэн бол элэгний бүхэл үйл ажиллагааг дэмждэг уургийн нийлэгжилтийг нэмэгдүүлдэг лив 52-ыг сонгон хэрэглээрэй. За бид нэр сая бичлэг хүлээж авлаа. За тэгэхээр сая энэ дээр бол бас нэг судалгааны дүн гарч ирж штэ тий. Тэгэхээр яг энэ лив 52 бэлтгэл маань ер нь ямар хөө байдлаар илгэнд одоо дэмжиж булчингийн хөгжилд нөлөө үзүүлж байгаа судалгааныхын талаар бас та нэг мэдээлэл дэлгэрүүлээд өгөөч. За тэгээ хамгийн гол нь бидний хоол хүнсээр авж байгаа уураг болон за уургийн нэглүүд маань задраад илгэнд очиж нийлэгдчихдэг байгаа. Тэгэхээр энэ үйл явц дээр хамгийн их гарч ирдэг зүйлний өгөхөөр азотын нэгдэл шээсэнд маш хэмжээгээр ялгаад ирд юм байна. Тэгэхээр азот их хэмжээгээр алдаад ирэнгүүт булчингийн үйл явц хөгжих үүсэх тэр одоо процесс үйл явцнаас алдагдаж байна. Тэгэхээр энэ судалгаан дээр нийтдээ 70 хүн дээр 60 өдрийн турш хийсэн судалгаа байгаа. За эдгээр 70 хүний тодорхой тивс хийж хэрэгэлсэн. Тэгээд 6, 18 гэх хоногудад нийтдээ 4 үе шатлалтайгаар шээсэнд нь азот илэрж ийн үгүй гэдгийг нь бол шинжилж үзсэн байгаа. Ингээд шээсэнд ерөөсөө тэдгээр лив 2 уусан бүлгийн хүмүүст шээсэнд нь азот ерөөсөө илрээгүй. Тэр тусмаа харин булчингийн мас илүүтэйгээр үүсэж байгаа нь бол нотлогдсон байгаа. Тэгэхээр бол лив 52-ын гол тэр судалгааны үг болохоор бол лив 52 бол одоо илгэний уураг нийлэгч процессыг бол илүү дэмжиж өгч байна. Тэгснээрээ булчингийн хөгжил илүү сайн явагдаад байна гэж ойлгож болохоор байна уу тий. Яг тийм одоо судалгааг бол энд хийсэн баа. Гол нь лив 2 бэлтгэл маань элэгний эсийн үйл ажиллагааг дэмжиж элэгний үйл ажиллагааг дэмжиж хамгаалах үйлдэлийг бас давхар үзүүлж яадаг. Тэгэхээр энэ одоо бодисын солилцоонд маань бас маш чухал үүргийг бол элэг дэмжих бэлтгэл маань бас илэрлэх бүх төрлийн эмүүд бол бас элгэнд очиж хоргоожж байгаа шүү дээ. Тэгэхээр лив 2 өөрөө найрлагын хувьд тэр байдгийн. Өөрөө бас давхар элгийг гэмтэх үйлдэл үзүүлдэггүй. Эсвэл бол найрлагын хувьд бол ямар нэгэн химийн гаралтай байдгүй. За лив 2 эмийн бэлтгэл маань Хималай дарааг гээд 100% ургамлын найрлагатай эмийн одоо бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг компанид үйлдвэрлэгддэг. За тэгээд энэ бүтээгдэхүүний найрлаганд бол 100% ургамлын найрлагатай байгаа. Тэгэхээр бол бас илгээ одоо ачаал өгөхнөөс илүүтэйгээр илгээ дэмжиж өгөх найрлагууд байна гэж байна. Дэмжиж өгөх. Эдгээр одоо найрлаганд орсон ургамлууд нь элэгний эсийн үйл ажиллагааг дэмжих, элэгний үйл ажиллагааг мөн дэмжиж өгөх, элэгний эсээ хамгаалах. За дээр нь нэмээд маш хүчтэй антиоксидант одоо хоргоожүүлэх үйлдэлийг бас үзүүлдэг байгаа. Тэгэхээр энэ ургамлуудын үйлдэлүүдээр нь нийлмэл одоо цогц тийм одоо эрүүл мэндийн зөв. Тэгэхээр түрүү манай бодибилдингийн тамирчин хэлжсэн чинь бас илгээ дэмжих байдлаар лив 52 уудлаа гэдэг чинь. Тэгэхээр төрлийн хувьд ер нь бол спортоор хичээлж байгаа хүн ямар одоо туншилтай ямар хэлбэрээр нь хэрэглүүл зүг байдгийг. Хэдэн төрлөөд ер нь одоо яг хүмүүс хэрэгжилж байна.
За өнөөдрийн хувьд болохоор Live Tower-ийн би зөвхөн шахмал хэлбэртэйг нь авчирсан байгаа. За Live Tower-ийн 100 болон 60 гэсэн хоёр савлгаатай байгаа. За мөн бас энэ дээр нэмээд тусаалга болон сироп гэсэн хэлбэрүүд байдаг. За насанд хүрсэн хүмүүс бол энэ шахмал хэлбэртэйг нь ууж хэрэглэдэг байгаа. За тэгээ эндээс би та бүхэндээ харуулъя. Хоёр төрөл байгаагийн ялгааг нь бүгдээр эндээс бол харах боломжтой. Энд юу гэхээр найрлагын хувьд хоёулаа ижилхэн. Хамгийн гол нь найрлаганд орсон ургамлууд нь туншлаараа өөрөөр байгаа. Ер нь том хэмжээнд өөр юм биш үү? Том хэмжээнд өөр. Энэ 100 та шахмал дотор гэхэд Caparis Spinoza гэдэг илгэний эсийн үйл ажиллагааг дэмждэг үйлдэлтэй ургамал нь 65 мг орсон байдаг. Харин Live Tower DC гэдэг энэ double strange гэдэг энэ хүү бүтээгдэхүүн 60 шигтээд нь болохоор Caparis Spinoza ургамал нь 130 мг-аар орсон байдаг. Тэгэхээр хоёр дахин илүү ургамал бол энэ дотор орж өгсөн гэсэн үг. Шахмалын үед ч гэсэн одоо уургийн нэмэлт хэрэгжилж байгаа үед тэгэхээр энэний хэрэглүүл арай илүү сайн гэж ойлгож болох уу? Алийг хэрэгжилж сонгож хэрэгжилж болно. Тэгэхээр хүн өөрийнхөө онцлогоос хамаарат сонголтоо байна. За энэ Live Tower 100 та шахмал буюу энэ бага тунтайг нь бол 2 шахмалаар өдөрт 2 удаа насанд хүрсэн хүн. Энэ DC буюу энэ өндөр тунтайг нь 1 шахмалаар өдөрт 2 удаа. Тэгэхээр нөгөө 2 дахин тунгийн ялгааг нь бол гаргаад өгч байгаа гэсэн үг. Алийг сонгоод хэрэгжилж болно. За тэгэхээр бол таны өгсөн мэдээлэлээр бол элэг бол Live Tower-ыг ургамлын гаралтын бүтээгдэхүүнээр хэрэглэх юм бол илгээ хамгаалах нь байна, илгээ дэмжиж байна. Тэгснээр нөгөө булчин нийлэгч гэдэг одоо ашигтай одоо азотын нэглүүд за энэ юмудаа гадагшлуулахгүйгээр бидээ шингээх үйлдэлийг бол үзүүлэх нь шүү дээ. Үзүүлэн тий. Одоо хэвийн хүн гэхэд одоо бид нэр хоол хүнсээр уураг авч байгаа тий. Тэгэхээр бидний бие махбодод шаардлагадж байгаа уургийн хэмжээ бол хэмжээнд таарсан үйл явцыг элэг гүйцэтгэж идэг. Мэдээж хэрэг гаднаас ямар нэг байдлаар илүү хэмжээгээр орж ирлэхэд элэг ачаалаа жоохон нэмэгдүүлээд илүү ажиллаж болж чадна. Гэхдээ ялангуяа энэ фитнес бодибилдингоор хичээлж байгаа хүмүүс нэмэлт уургийн тэжээлүүдийг аваад эхлэхээр элэг өөрөө ачаалаа дийлхээ байгаад ирдэг. Инхээр тэр уургийн нийлэгжих процесс нь дутуу явагдаад байвал бид нар зүгээр л хэрэггүй гууж байгаа гэж ойлгож болно. Тэгэхээр элгээ дэмжих энэ хүү Live Tower бэлтгэлийг хэрэглэснээр тэр нөгөө булчинг үүсгэх элэгний одоо үйл явцыг дэмжиж өгөх илүүтэйгээр сайн ажиллах тэр боломжийг бол нэмэгдүүлнэ. Энэ булчинг одоо илүүх дэмжих булчингийн массыг үүсгэхэд одоо Live Tower-ын дэмжлэг үзүүлэх. Тэгэхээр бол булчин үүсгэхэд бол ганцхан булчин дээр бол нийлэгчлэхээс илүүтэй элгийн хамгийн чухал процесс бол явагддаг юм байна. Тэргийн бол элгээ дэмжих хэрэгтэй байна гэдгийг бол манай эмч номон дээр мэдээлэл өглөө танд маш их баярлалаа. За ингээд захимч нэвтрүүлэг маань үргэлжилж байна. Зөвлөмж хэсгээрээ өнөөдрийнхээ дугаартай холбоотой иргэдтэй зориулсан зөвлөмж мэдээллүүдийг хүргэх болно. Live 52 бэлтгэлийг элэгний архаг болон хурц гепатит, согтууруулах гундаанаас шалтгаалсан элэгний өөрчлөлт болон хордлогонд, сүрээгийн эмчилгээний үед, химийн болон туяа эмчилгээний үед, мэс засал хүнд өвчний дараах нөхөн сэргээл, хоолны дуршил бур хам шинжийн үед болон зүгээр л элэг хамгаалах зорилгоор хэрэглээрэй. Ургамлын нийт шидийг таны эрүүл мэндэд. Захимч нэвтрүүлгийн зөвлөмж хэсэг өгөр эхэлж байна. За өнөөдрийн сэдэв маань болохоор булчинг хөгжүүлэх талаар байгаа. За тэгэхээр булчинг хөгжүүлэхийн тулд бид нэр зайлшгүй уурлагт хүнс хэрэглэж явах хэрэгтэй. За спортоор хичээлж байгаа хүн бол 1 кг жиндээ 2 г уураг тооцож хэрэглэж явах нь чухлаа. Ийм болохоор та хэрвээ уурагт нэмэлтээр хэрэглэж байгаа уургийнхаа агуулмжийг нэмж байгаа бол илгээ дэмжиж өгөх шаардлагатай. Илгээ хамгаалах хэрэгтэй. Ингэжээ таны зорилго буюу булчин хөгжих үйл явц маань илүү үр дүнтэйгээр явна гэсэн үг. Тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлэгт маань онцолсон ургамлын гаралтай элэг дэмждэг бодис солилцоог эрчимжүүлэх Live Tower бүтээгдэхүүнийг бас зайлшгүй тодорхой хэмжээний эмчийн заавар зөвлөгөөний тунгаар хэрэглэх нь бол чухлаа гэсэн үг. Ингээд өнөөдрийн нэвтрүүлэг үүгээр өндөрлж байна. Дараагийн сэдэвтээ зэрлэг нэрсний ангаах чадлын талаар нэвтрүүлгээ бэлтгэн хүргэх болно. Ингээд өнөөдрийн нэвтрүүлэг өндөрлж байна. Өнөөдөр хүрэлцэн ирсэн ангаахын оюутнуудаа баярлалаа.